Яраг эхлүүлье. Түрүү бичиж байгаа юу? Бичлэгийг эхлүүлчихсэн. За эхэлж байна гинэ. А яг рекорд эхлээд хэлчихэрэй. Чадчих. Окей. За бүгд энэ өрийн мэндийг дахин үргэе. За Discord, Swing Traders Discord цуваг баг 2000 гишүүнтэй болж байна. Богн хугацаанд маш олон хүмүүсийн хандлтыг авсан байна. За эхлээд Discord-ийн нэг дүрмийг товчхон танилцуулчихъя. Одоо нь юу вэ гэхээр одоо энэ олон хүнийг цуглуулж байгаа зорилго маань юу вэ гэхээр яг хүмүүсийг одоо зөв чиглүүлэх гэсэн зүйл рүү хандж байгаа байхгүй юу? Одоо энэ ягаан өнгөтэй Swing трейдерс гэсэн салттай хүмүүс одоо манай нэг багийнхан гэсэн үг шүү дээ. Энэ хүмүүс маань яг надтай нэгдээд хүмүүсийг зөв чиглэл рүү оруулж байгаа. За юуг нь зөв чиглүүлж байгаа гэхээр энэ бол амархан баяждаг одоо үнийтэй тоглоом биш гэдгийг ойлгуулж байгаа юм. За богино хугацаанд өндөр ашиг хийсэн хоолгуудыг бүгдийг устгаж байгаа. За хүмүүс шинжилгээ таамга оруулахдаа заавал арилжааны шийдвэрээ бие дааж гаргаарай гэдэг үг нь айгүй хилтэн дээр хүмүүс тэрийг ерөөсөө мөрдөхгүй байна. Хүмүүс айгүй би энийгээ дагаж арилжаа хийж гин. Ашиг алдагдал бол зөвхөн чинийх гэж хэлээд байгаа штэ. Энийгээ сайн яг ухамсарлаараа хүний оо таамаг шинжилгээг дагахдаа маш болгоомжтой. Ер нь бол дагахгүй байх хэрэгтэй. А хүмүүс яагаад шинжилгээ тавьж байгаа хэрэг би энтэйгээ санаа бодож хуваалцаж байгаа болохоос би энийхээ арилжаанд нөлөөлж байгаа биш. Тэр шинжилгээнүүдийг дагаж арилжаа хийхтэй биш. Харин заа ингэж гол сэдв рүү орё. За арилжаачдын сэтгэл зүй, трейдер хүний сэтгэл зүй гэдэг бол миний хувьд маш том сэдв, маш чухал сэдв. А энэ өнөөдөр ингээд бид нэг цагийн дотор одоо яриа дуусгах зүйл огт биш байхгүй юу? Маш том сэдв. За амжилттай яваа трейдер бүрт нэг тийм нийтлэг зүйл байдаг. Тэр нь тайван байдал. Арилжаа хийхдээ маш тайван байдаг. Тэгээ өөрийнхөө сэтгэл зүйг бүх юмд бэлтчихсэн. Би энэ дээр алдаж болно гэдэг өөрөө хүлэн зөвшөөрчихсэн, олж болно гэдэг хүлэн зөвшөөрчихсэн. За тайван байдлыг яаж бий болгодог вэ? Тайван байдал гэж яг юу хэлээд байгаа юм? Энэ бол зүгээр л сэтгэл зүй. А би ялхэрэг өөрийнхөө өнцгөөс эхлээд ингээ ярьчаа дараа нь хэтгэл гоё хоорондоо ярилцсан явч. Энэ бол яг одоо тайван байдалтай арилжаа их нь л ерөөсөөл сэтгэл зүй гэдэг сэтгэв. За сэтгэл зүй бол угаасаа маш том сэтгэв. А өнөөдөр бид нэр зөвхөн арилжаачдын сэтгэл зүй гэдгийг өөрсдийнхөө хийж байгаа ажил нэршилтээрээ толгуурлаад арилжаачдын сэтгэл зүй талаас нь сайхан ярилцъя. За арилжааны сэтгэл зүй миний хувьд бол 3 янз байгаа юм. За арилжааны өмнөх сэтгэл зүй, арилжаатай үеийн сэтгэл зүй, арилжааны дараах сэтгэл зүй. За эдгээр чинь дотроо задраад бас нэлээд том том сэдвүүд болоо очно. Бас учхан хэдүүлээ ярилцаа, дараа нь эдрийг хэдүүлээ задлаад хоорондоо ярилцаа авчи. За арилжааны өмнөх сэтгэл зүй гэж байгаа юм. За яарах, шунах, айх, тэгээ сагсуурах, хөөрэх, тэгээ хүний түүгээр арилжаанд орч хүнд найзах гэдэг нь арилжааны өмнөх сэтгэл зүй. За яарах, шунах гэдэг чинь ерөөсөө бас маш тастаа одоо шунлаа дарах гэдэг нь бас тусаас тоо том сэтгэв шүү дээ. Энд чинь энэ яг арилжааны өмнөх сэтгэл зүй дээр айгүйх нөлөөтэй. За арилжаатай үеийн сэтгэл зүй гэж байгаа юм. За арилжаатай үеийн сэтгэл зүй бол дансны хідэн хуваар одоо балансын хідэн хуваар орж байгаа та шууд холбоотой. Арилжаатай үеийн сэтгэл зүй тансныхаа хідэн хувийг ашиглаж арилжаанд орж байгаа одоо шууд холбоотой. Энэ дээрээс одоо тайван байж чадах уу, яг зорсон газараа хүртэл ашиг авч чадах уу, алдагдлаа эртхэн зогсоож хязгаарлаж чадах уу гэдэг чинь яг арилжаатай үеийн сэтгэл зүй гэдэг чинь бас тустай. Тийм байна. За арилжааны дараах сэтгэл зүй гэсэн зүйл байгаа юм. За энэ болохоор хит их алдагдал, хит их ашиг хоёула сөрөг үр дагавартай. Арилжааны дараах сэтгэл зүй нь болохоор одоо хит гинт их олох
маш их хэмжээгээр гинт алдах нь одоо цаашдын амжилттай арилжаа хийхэд хоёлаа сөрөг үр дагавартай гэж би хувьдаа боддог. За өндөр хөшүүрэг ашиглаад дансандаа агцсан том лотор богино хугацаанд их ашиг хийх нь сэтгэл зүйд маш сөрөг нөлөөтэй. Тухайн мөчөд олсон өндөр ашиг тархинд кодлогдож бодлох хэлбэрлүү шилждэг. Тухайн кодыг буцаагаа тайлах маш хэцүү. Би яг за таад намайг мэдэндээ олон арилжаачтай холбоотой байдаг. Яг тийм хүмүүстэй зөндөө уулзж ийсэн. Яа ингээд өндөр ашиг аваад өндөр алдагдал хүлээгээд за тэр алдагдал хүлээхээс илүү гинт өндөр ашиг авах нь бол тэгэл цаашдын одоо богино хугацааны богино хугацаанд шүү дээ. Дансаа гинт те $10,000 нэг өдрийн дотор 10 өндөр хөшүүрэг ашиглаад том лотор ороод $100,000 болох сүнтэй уулзж ийсэн. Гэхдээ тэр нь анх сурж эхэлтэй чаа чим олон жилийн өмнө тэгээд тэр хүн тэргээрээ өөрийгөө ингээ цаашдаа бүх карьера одоо арилжааны форексийн карьера баллалцсан тийм үст бол зөндөө болж ирсэн. Тэдэрт нэг харамсалтай зүйл нь юу вэ гэхээр гинт тэгж жорж исэн ашхийг дандаа юм шиг санаж идэг. Тэгээд өөрийнхөө амьдралыгч биш өөр иргэн тойрныхон бүх хүний амьдралыг хамаатан садан өөр хүүхэд нөхөр эхнэрийнхээ амьдралыг давхар сүйтгэсэн байдаг. Тэгэхээр бол гинт өндөр ашиг маш хор нөлөөтэй зүйл. Энийг бол яг анхлан арилжаа хийж байгаа хүмүүс машаа анзаарч явах хэрэгтэй. Маш сайн ойлгож хүмсэрлж явах хэрэгтэй. Тим хүмүүс бол зөндөө уулзчихсаг уулзаа сууж яхад бол маш хэцүү ингээд бүх юм ярьж байгаа. Одоо чи миний эцсийн айдлаг байна ингээд баамуу юм ярьж байгаа. Яг ярилцаа суухад бол үнэхээр хэцүү сонсох. Хамгийн харамсалтай нь би тэр хүнд яаж тусалж чадахгүй. Бисэн шүү дээ. Тэр өндөр ашиг чинь тархинд кодлогдоод орчдөг. Кодлогдоод гэдэг чинь тэр кодыг тайлах одоо маш хэцүү. Өөрөө тэрийнхээ учрыг олох байхад хүнлэнгийн хүн тэрийг нь засаж өгнө. Тэр кодыг нь олоод маань чинь нэг код тайлах чинь нууц өгч ингээд хэлээд өгөх бол боломжгүй. Хамгийн харамсалтай нь тийм хүмүүст одоо гинт ашиг аваад тэгээд тэрнээс хойш дандаа алж исэн хүмүүст бол ерөн нэгэн мөрийн тоглоомын хэлбэрлүү энийг ингээд шилжүүлсэн мэт. За бас нэг арилжаатай арилжааны дараах сэтгэл зүйдэр гол сэдвэн юу вэхэр их хэмжээний алдагдал хүлээх. Энэ бас маш хайрын. За гинтийн ашигаас тутахааргүй их хор хөрнөлтэй их хэмжээний алдагдал удаадар орж байсан трейдерүүд өөрийн шинжилгээнд итгэхээ байдаг. Хэдийн өндөр магадлалтай таамаг гаргадаг байсан ч түүндээ итгэж арилжаа хийж чадахгүй өөрийнхөө төлөвлөж байсан, таамаглаж байсан цэг дээр ирэхээс нь арилжаагаа хаачдаг. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо их хэмжээний алдагдал удаадараа хүлээж исэн хүмүүс зүгээр л сайн шинжээчд болоод тохирчдаг. Тийм хүмүүс Монголд бүр зөндөө байна. Тэгээд сайн там гаргаад идэг, сайн шинжилгээд идэг, хаж амьдрал нь дийшилдэггүй, дас нь өсдөггүй, нүүт холбоотой гэхээр маш их хэмжээний алдагдал хүлээжсэн. За энэ мэдээж ингээд одоо форексийг гинт баяжчих тийм хэрэгсэл гэлсэн үднэс одоо юутай хандснаар сэтгэл зүгээр хандснаас үүдэж бас энэ хохирлыг авдаг. За тэгэхээр одоо энд Discord-д яг анхлан суралцж байгаа маш олон залуучууд орж ирсэн байна. Тэдгээр залуус миний хувьд юу гэж зөвлөх ч байгаа гэхээр анхнаас нь сэтгэл зүгээ бүр маш тийм одоо нандинаад хайрлаж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэг гинт их ашиг аваад гинт их алдагдалд ороод хойлоо маш одоо арилгаж болохгүй тэрийг засахад маш хэцүү тийм давануудын цаана гарч нь юм арай гэж арилж байгаа дахиад өөрийнхөө сэтгэл зүйтэйгээ өөрхөн таамагаар арилж байгаа гэж чадхаа үлчдэг бахан. За тэгээ ямар ч юм дотроо болохоор ингээд зөндөө цадраад ингээд явцдаг. Зүгээр за яг миний хувьд яг ингэж байгаа юм. Яг энэ бүхнийг ойлгоо. За гинт баяжгүй юм. Би ч бас яг 12 жилийн өмнө амьдралаа сүрүүлжсэн гар шүү дээ. Өөрхөн ажлын байрыг яаран байрын хямдхан цараад тэрийг нэг шөнийн дотор бүгдийг нь үгүй хийчээд одоо ингээд санахаар юу ч авч хийсэн юм бүү мэд. Лав стил дарж исэн санд юм. Нэг шөнийн дотор бараг цагийн дотор бүгдийг нь тусгаж исэн.
энэ байдлаасаа гарах гэж би 4 жил бүр маш хурд одоо энэ дотор яг надтай хамт эхэлж исэн хүмүүс ч байна. Тэр намайг мэдэх хүмүүс ч олон байна. Тэгээ бүгд тэ миний замлыг мэдчихэж байгаа гэсэн. Эхэлж исэн хүмүүсээс тэрнээс гарах гэж бүр маш хэцүү. Тэгээ яг энийг бүгдийн ингэж одоо гинт байж байгаа арга биш юм байна гэдээ ойлгоод ирэх угаасаа цагийн хүрээ томроод ирд юм билээ. Би ч одоо ийм нэг дээр божигнуулд үзсэн шүү жижигэн цаг дээр. Тэр нэг ингэ ойлгоо гинт байж байгаа арга биш юм байна. Маш нухацтай үзэх юм байна. 100% арга гэж байдгүй юм байна. Эдг ойлгоод ирэх тусмаа цагийн хүрээ маань томроод хол цагаар хардаг болоод арилжааны тоо цөөрөөд тиймэрхүү зүйлсүүд хийсэн байна. А тэгээд ингээ эргээд хараад анзаарч хахад юу дотор ийм олон янзын сэтгэл зүйнүүд байт юм байна. Тус бүртээ хөндөлттэй их тийм болвол Ата форексны гой зүйл байгаа. Ямар ч арын хаалга гэж хэвдэггүй. Цяг хэвлээ хэлсүүл рүүгээ орцгоё. Саний дотроос одоо миний ярьсан сэдвүүдээс цааш нь үргэлжлүүлээд ярилцах хүмүүс нээлттэй. Өнөөдөр хэлсэн шүү дээ. Бүхэнд нээлттэй микрофон нээлттэй open. Mic. Жан. Бэн үү? Бэн бэн. Баан ба. Зэрэг асуух асуултууд юу байна? Яг өнөөдөр л танд зөвхөн арилжааны сэтгэл холбоот зүйлсээр л чтэй хэдүүлээ дараа сард мөнгөний дүрмийн тухай ярилцсан. Тэгээд мөнгөний дүрмэл рүү бас юу орчтой. Бас сэтгэл зүураа явцдаг. Заастэч байгаа болох юм. Хантин тэгээд одоо чамд амар гоё боломж тэгж их алдчих байгаагүй тэгж их олж байгааг бол анханаас нь гоё явж гин гэсэн үг шүү дээ. Сайн байна уу? Байна уу? Сайн байна уу? Миний мик парчин ч нэгайг байна уу? Айг байна уу? Аа за. За нааг бэлгэн гэдгээ би одоо ингээд нэг сарын хугацаатай болж байгаа л даа. Тэгээд тэгээд нэг сарын хугацаанд ер нь бол алтнаасаа олсон их байсан. Ер нь нэг 60% рейтингтэй байсан. Тэгээд ер нь болох юм байна гэж бодоод ер нь сар орчим хийлээ л дээ. Энэ сар ажилгүй шахав гэдэг байгаа гэсэн. Нэг борог сийж эхлээд сар болж байгаа юм уу? Тийм. Яг. Тэгээд өнөөдөр заасан дах бүх мөнгөөр бүгдийг босоо тавиад орлоо л да. Я. Ер нь дандаа их лотоор ер нь их орсон. Тэгээд ягаад ч юм баг мөнгөөр баг лотоор орохоор сайн их лотоор орчхоор баг лотоор орохоор орж ирж байгаа мөнгө нь баг юмсыг санагдаад. Тэгээд л улам л их болоод ийм байна гэж санагдлаа ер нь анзаараад хад. Харин тийм аа угаасаа Форекс бас яг Форекс руу хүмүүсийг оруулах маркетинг маань жоохон буруу байгаа юм байна. Гинт байдчих одоо юу гэж айгүй сурцлагдчихдаг. Маркетинг ашиглахдаа тэр нь ингээд одоо маш хор хөнөөлтэй. Одоо сар болж байгаа хүн тэр чинь өөрө бол одоо гэр нь богино хугацаанд их юм хийсэн бодлоо. Тагайлгүй дээ тий. Анх ч бас яг тийм ч бодолтой байгаагүй юм л да. Анх ч 0.1 мегал лотер ордог байж байгаа л. Тэгээл сарын дараа уусан чи 10 марвар орол. Одоо тэгээд өнөөдөр тэгээд таахын хэдхэн минутын өмнө 2 цаг гарны өмнө. Бараг шахуу дансныхаа талыг одоо шатаадсан байж гээ. Одоо шатах хүртэл харна гэж шатаад байж гээ. Яа тэнийг шатвал тэгээл одоо дахиж их лотер орохгүй байна. Ер нь дэм юм байна л гэж бодлоо. Амин гол нэхлотор орохоор хүн ингээд тэн ингээд амтчихдээ байна л та. Амархан богино хугацаанд мөнгө олоотон гот. Болох юм байна. Ингээд олоодох юм байна. Өө 3-4 500 өө 1000 ороод ирлээ. Өө тэгээ. Ингээд л ирчин тайгуу амархан юм санагтаал. Болох юм шиг санагтаал. Тэгээл баг лотор орохоор ягаад ч мэдгүй олоо. Явж байгаа ахиулаад орохоор алдчихлаа. Тэгэд өнөөдөр
бас нэг амар том алтай гаргалтай. Арифчанд орсныхаа дараа огцсон унаа дэрэнгүүт нь мэдхэ хүлээд амар хүн чинь шоконд орд юм байл. Тэр гурав. Стоплос дээр тавигас. Харин тийм стоплоск өндөр лотоор орчхоор чинь хаах айгүй хэцүү. Ууг нь одоо дансны хадаж талыг нь аваад үлдчихвэл. Одоо тэгээд ахаал яж нь. Энэ ууг нэг өсөх юм шиг царай гаргаад байгаа. Тэгэл хараад одоо тал нь нэг байж нь одоо яг талч шатцсан. Одоо ууг. Миний хувьд бол зөвлөвл баг хаагаа тэр. Аа, юу лээс тэр хатаа. Дансных нь талыг ядаж авч үлдээд анханасаа төлөвлөгөөгөр нь болоогүй юм биш тий ярилж байна. Тэ харит. Тэгээд ер нь бол амтчдаг юм байд хүн. Маш боруу юм байна. Орой минь би энэ дээр юм хэлж болох. Болон болон нийлсэн. Тэр орой минь санчар байна. Энэ харин нэг яг анх хийж эхэлж байгаа хүмүүс ерөөсөө ардж үзээгүй энэ амар аимшигтай зүйл юм шиг санагдаад байна. Ардахгүй нэг ихний 2-3 сар явжгаад ерөөсөө л яг нөгөө нэг 100% л ямар ч алдагдлгүй арилжаа хийж болж гин гэдэг сэтгэхүүд бас нөгөө тахинд кодлогдчихдаг. Тэгэнгүүтээ одоо энэ лот өсгөлт эдэрч гисэн шууд сэтгэл зүйтэй холбоотой нөгөө эргэл нөгөө төрний ирхмэг ярьж исэн их гинт баяжих сэтгэлгээ те. Тэгээ орж ирж байгаа мөнгө нь ямар ч тийм аттрактив санагдах болж эхэлж байгаа байхгүй нөгөө 001 лотоор ороод те 100 бэби өгнө гэдэг чинь тэгэл нэг $10 орчим авах нь ямар ч тийм сонирмш болоо. Тэгээ эдгээр нь л одоо нөгөө өнөөдөр ярьж байгаа гол сэдв бол сэтгэл зүв шүү дээ те. Анханасаа л одоо юу гэдгийг анаа гори нэг арилжааны ямар ч одоо төлөвлөгөөгүй баримтлагдаг зарчимгүй байгааг нь шинжилтэй. Тэгээ ингэж явж жагаад энэ өрөөс угаасаа нэг алдаж үзээд одоо энэ дансаа шатаагаад дараа нь за би ер нь угаасаа яаж олж болж исэн юм чингээд өшөө илүү яг нөгөө алдаагаа хүн сонголтоор хоёр дахь удаагаа давтдаг. Тэгэхээр дөнгөж сая ирхмэй чамд зөвлөлөө шүү дээ. Шууд одоо арилж байгаа чиний одоо юуны чин дагу бодлын чин дагу явгүй бол баг хаагаад тал дансныхаа талыг авч үлдээд ахаад алдаанаасаа тэмдэглэл хийгээ суралцаад нөгөө талаар ахаад өсөх талаар болсон зүгээр л өгчтөч. Тийм тэгээд юу байгаа юм? Алдагдлаа нөхөх гэдэг сэтгэл зүгээ бас авч хаяхгүй бол яг алдагдлаа нөхнө гэж явах юм бол бас хэцүү. Тэр бас нэг амар комент зүйл байна. Яг миний ах би ч яг анхны арилж байгаа нэгэд шууд амьдлан ороод ирсэн юм шүү дээ. Өөрөө ажлын байрыг зарч хаяад. Тэгээд тэрнээс хойш миний 4 жил хийсэн юм юу гэхээр тэрийгэл нөхөх гэж явж исэн байгаа байхгүй амар тэнэг. Бүлэгтэн 4 жил. Тэгээ болмол өөрийгөө хүнд байдалд оруулаад яваад. Тэр нэг алдагдлаа нөхнө гэдэг зүйлсээсээ цалвт. Тэгээ одоо яг дансын талыг алдсан байна. Одоо дахиад дансаа анхны хэмнэнд нь аваачи гэх юм бол одоо саний залуу дансаа нэг нугалж ийж аваачна гэдэг бас хүн спорт ч юм. Зай тээ. Тэгээд өнгөч одоо надтай адилхан шин сурж байгаа хүмүүстэй гэж хэлэхэд ер нь бол их лотоор их ороод ер нь дэмий юм байна гэж ойлголоо. Одоо тэгээд дөнгөж ихлээ сар болж байгаа хүн бол демод бол явж юм аа шүү. Ерөөс нь мөнгөөр авах шаардлага бол сар дотор энэ форекс сэтгэл зүй болон интеллиг арилжаахгүй тийм нэг их шаардлага. Тэр бараг юм хоор гэж орж хамаг амдрал мөнгө төргөө зарцуулж ахаад жоохон сураад демо мөнгөөр сайн хийж өгөх үү юм шиг. Тийм хүмүүс одоо демог арилжааны сэтгэл зүй суухгүй айгүй буруу гэдэг. Миний хувьд болохоор демо чинь одоо бидний мөнгө алдахаас маш их сэргийж өгч байгаа шүү дээ. Яг ямар нөхцөл байдлууд үүсэхээр арилжаанд орж байгаа гэдгээ маш сайн гаргаж авна шүү дээ. Тэрийга тэгээд демо дээр 1000 давтанд нэг цогцолтой 1000 давцсан үнээс хайдаг гэдэг хэлсэн мэдсэн шүү. Тэр шиг яг демо дээр
стоклосоо хаан байрлуулахаа сурчих нь. Тэрнээс бас демог үнэлэхгүй байвал демоны одоо ач тусыг үнэлэхгүй байх юм бол бас л тэгээ сэтгэл зүй сул хүний шинжд. Яхаа заавал тийм зүйл байхт ч тий. Яг бодит хөдөлж байгаа зах зээл дээр ингээд дадлаг хийх боломж демо данс дээр байсаар очно. Рил мөнгөөр нээгээд рил мөнгөн дээр өөр стратеги бүтээн гээд тэгснээ тэр өөрөх нь хөдөлжилсэн стратеги нь хитэд алдаад өгөөнийсцэн биш юм яар. Хайл ингээд арга барилаа шилжээж идэг тэр болгондоо рил мөнгөөр ингээд яваад идэг нь маш хор хүнэлтэ болохоор яг демо данс ч ууг нь айгүй хэрэгтэй зүйл байгаа юм. Ууд нь одоо жоохон үзээрэй. Одоо дайны талбар дээр 10 20 30 өгөхөд бос тэгээд яавал тийм хөө явж чадах юм бэ гэдэг стратеги боловсруулах болох яг real time платформ нэг аахгүй тий. Харин тийм яг л бодит хөдөлж байгаа. Маш их бэлтгэл сургуулж хийж байгаа систем их бэлтгэл хийж дараад нь дайнд явдаг хөхгүй болж байгаа юм. Тэгээд чи өөрөө мөнгийг барьчаа шууд юугаа ч мэдэхгүй ороод яваад байх бол ер нь айгүй том алдаанууд нэг лтэй. Манайх нэмийг миний зүгээр ойлгох хараад байгаагаар монголчууд яг нэг жоохон юм сэтгэлгүйн хувьд ерөнхийдөө бол нэг жоохон тийм төлөвшөлт жоохон муутай. Тэгээд мөнгөнд их яарч ийн энэ одоо миний үсээсээ байдлаас бол тийм мөнгө олох гэж яарч ийн. Проект бол ер нь тийм амархан мөнгө олох юм биш шүү дээ. Ер нь удаа хугацаанда л олдчихдаг харагдсан. Тэгэхээр хэрвээ билдэл зүгээр хүмүүс зөвлөхөр бол хэрвээ чи маш яаралтай мөнгө цавд хэрэгтэй бол проект оролцоод байл. Зүгээр яваад ажиллаа хэрэг шулуух чи алдахгүйгээр мөнгө олоод байна гэсэн үг. А тэгэхгүйгээр шууд проект хийж ойрын хугацаанд мөнгө олох юм шиг амжилттай болоход өрөө дарыг машин авъя эсвэл юм аа байна. Тэгэл бастал тавьж байгаа тэгээ мөнгө хийж байгаа дийнүүгээр би мөнгө олохыг гэж бодож байгаа юм чи мөрөөдөлтэй зүгээр амжилттай асуух юм. Харин тийм яг зөв. Тэгээ нэг бол зөв. Тэгээд нөгөө цагур Forex-ээ өөрөө бас яг нөгөө бизнес болгож харах стол юм байлаа л дээ. Энэ ямар ч бизнес дугаасаа эрсдэлт алдагдал олж гарч ирэх гэдэг. Тэр зөвлөгөө гарч ирэх шээ тийм. Тий. Forex-ээ яг тийм хэмжээнд одоо хүндэтгэж харьцаж одоо ойлгож дунд нь орох юм бол ялгаагүй ажил хийж байгаатай адилхан болчихж байгаа байхгүй чи өнөөдөр унтаад өнөөдөр шоудаад маргааш нь ажилласаа оцрох юм бол чи одоо цалингаасаа асуулахтай адилхан тий яг нэг темирхүү бизнесийн сэтгэлгээгээр адилтгаж үзэж авч үзэх хэрэгтэй юм шиг байна. Тийм тэгээ нэг мэрэгжлийг эзэмшихийн тулд 4 жил зарцуулж байгаа. Тэр чинь яг 1 сар 6 сар ноцтолтод эн чинь бол бүр нарийн мэрэгшил тийм бүр маш нарийн мэрэгшил. Тэр үр нь одоо демо дансан дээрээ өөрөө сурж мэдих, унших зүс дээрээ маш их цаг бол зарцуулж ийж л хэмжээний тогтмол орлоготой бол. Би энэ шиг Falcon-ы тэр ярианууддаас нэг зүйл сонсчихсон. Falcon бол техник арилжаа бол 10% шүү. Харин сэтгэл зүй бол тэр product 90% байт юм аа. Тийм учраас хөө өөрийгөө маш сайн таньж мэдгийж тэр сэтгэл зүйгээ маш зөв тогтвортой байх гэж Forex-ийг ерөнхийдөө хийдэг биш. Дан 100% техник арилжаанд найдад бол Forex-ийг хийж чадахгүй. Тийм. Тэг ер нь л тий бүх юм юутай л холбоотой, сэтгэл зүйтэй л холбоотой. Нөгөө чи төгс чадвартай байгаад хамаа байхгүй тий сэтгэл зүгээсээ болоод алдаа гаргах юм бол чиний тэр чадвар чадамж юу мэдж байгаа чинь огт хамаагүй. Тэгэл нэг өдрийн дотор саяны залууг илтгэх шиг нэг өдөр лото өндөрс гоцчих юм уу, нэг өдөр буруу өөрийнхөө ордог арилжааны стратегиас эсрэг ороод ч юм уу, стоп лоссгүй ороод ч юм уу, тэгээ ямар ч мөнгөний менежментгүй хандаад ч юм уу гэдгээс нэг л алдаанаас одоо бас нэлээд том алдагдал хийж байгаа юм л тий. Харин тийм тэгээд саяны залуу бэлгүүнд бүр маш их баярлалаа. Өөрийнхөө бодтой кейсэс яг одоо болж байгаа процессыг залуучуудаа хуваалцаад одоо ийм алдаа бити гаргаарэ гэд бүрхэн бодит мэдэрсэн зүйлээ бидэртэй хуваалцаж байгаа маш их баярлалаа. Энэ чинь бас тодорхой хэмжээний зориг шүү дээ. Нэг юм хэлчихв. Ер нь демо дээр яг ингээд демоор арилжаанд ороод 100,000 доллартай демо аккаунт 100,000 депозит хийгээд ороод тэгээд
150 мянга орчим болгосон юм аа. Ямар ч юм тэгээд дандаа scalping хийгээл баг цагаар дандаа эхлээдээр дандаа scalping хийгээл тэгээд 15 дахин орчим өссөн. Аа тэр нь яг юу юусэн үү? Чи яг арга барил нэг стратеги өөртөө гаргаж аваад яг тэрнийхэн дагуу хийжсэн үү? Яг нөгөө нэг YouTube дээрээс нэг одоо яг тренди одоо ямар нэг тренд байлаа гэхэд баг цагдарч харсан их цагдарч харсан тренд чи өөрө одоо нэг баа жижиг нэг баар байсан чи нэг баар нэг бараад авах юм бол тэр чин брейк ап болж байгаа дайлах утгатай шүү дээ тий бид хэлж байгаа юм яг баар кендл кендлэр нэг бүрчлэн хараад нэг кендл хаагдангууд ап клоз идэх ч юм уу нэг кендл нэгдэнгүүд опен идэх ч юм уу яг тийм стратегиэр ингэ скалпинг хийсэн байхгүй бэ хм хм өөрөөр ойролцоогоор 15 төхөөр орчим үсгэсэн тэгэл ап юурын чадах юм байна болох юм байна гэж утсан. Тэгэл тэрнээс хойш нэг сарын хугацаанд scalping параг swing хийхэд ерөөсөө чадахгүй юм сэтгэлзүү ерөөсөө болоогүй юм шиг санагдсан. Тэгэл баг цагаар дандаа баг цагаар хараад ороод тэгэл өнөөдөр бүх лотоо тулгаж байгаал одоо ганцхан орчих гэж утсан. Тэгэл тийм үгүй. Одоо өсөд ирчлээ. Азтай байна. Чиний юу ч юм бэ? Энэ ханшны хөдөлгөөний ямар савлж байна сэтгэл зүйч. Харин багшийн цаа ингээд нөгөө анх ихэлж байгаа хүмүүс юм. За яг одоо ингээд нөгөө одоо яг ингээд өөртөө тохиолдож байгаа захад 10 удаа дараалж тавтахгүй байхгүй юу? Харин тийм. Тэрийг л маш сайн ойлгох хэрэгтэй. Өөрөө одоо түрүү нөгөө 15 дахин өсгсөн гэлдэг жил ана л да. Тэгээд яг нөгөө стратеги сарын хугацаанд бол энэ тэр яг тийм бариад авчихаар үр дүн биш л дээ сар чинь богино шүү дээ. Дараагийн сар нь магадгүй 15 дахин алдахыг ч үгүйсэхгүй байхгүй. Тэгэхээр одоо нөгөө энэ таг алдчих. Constant одоо байнгын байдал гэдэг чинь л одоо нөгөө 4 жил руу гад 4 жил тогтвортой хийж чи ерөөсөө л яг энэ хөдөл төр үлдэж чадах юм байна гэдэг нэг тийм хугацаатай дөрөв хэдүүлээ болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол дөнгөж одоо энэ хэлж байгаа яг 2 сар гээд тэр хугацаанд мөнгө олоо явж байгаа нь гэж одоо баярлуулжтай боловч ерөөсөө одоо нэг хөлд орж байгаа хөвчих байхгүй хизээ хизээгүй хаашаа унах нь мэдэгцэхгүй байхгүй. Тэг. Би энэ нь бодлооч хөө. За тэг. Тэг. Би бас одоо ингэж форексээр олдоод тийг жил нэг сар болж байгаа байхгүй юм шиг доноос аваад. Аа. Яг яадсан 1000 доллартай эхэлчихсэн би. За. Тэгээд тэр дээр эхний нэг хилэн дээр баг нэг юуг нь талын алдсан байхгүй юу? Аа. Тэнгүүд нөгөө хүн чинь яг таны нөгөө код болно гэдэг шиг яг ахиж буцааж 500 доллар авахгүй болохоос ингээд баг ашигнууд нь ерөөсөө тийм юугүй юм шиг юм хийхгүй юм санагдах юм уу? Тийм хөрөнгө маяг гардгүйсэн. Тэгэхээр би ингээд насаа талыг асаагаа дараа яг бодож исэн байхгүй. Яг техник шинжилгээнд одоо тэр аналитик чадвар бол 100% биш юм байна. Сайн аналитик хийдэг байлаа гээд сайн тэгэл бол чадахгүй юм. Яг риск менежмент жоохон зэгцтэй. Одоо би өмнө нь нөгөө нэг трейд хийхдээ янз бүрийн юм ашигладаг ус байхгүй. Нэг индикатор харж игээл эсвэл арай өөр сонисоны юм хийгээл. Тэгэхний хадаа би нэг 33 гэж дөрөн мөртө гаргаад тэрний үүгээр 33% аналитик чадвар 33% риск менежмент үлдсэн сэтгэл зүй гээд цаглах бат гээд нүстэй хаваа. Тэгээ би 3 сарын өмнөс энэ дээр ажиллаж эхэлсэн байхгүй. Аа. Яг ашгаа сайн аваад алдагдлаа яг баг дээр нь хаах гээд тэгээ одооноос л яг гоё ингээд цэгцтэй алдагдлаач бага аваад ашгаач их аваад алдсан үед ямар ч тийм нүн сэтгэл зүйд дарамт байхгүй. Аа. Аан гол нь нөө яг тэр 33% ингээ бүгдээрээ нийцсэн байхад нэг 100 долларын данстай байсан ч гэсэн ер нь бол одоо тэр чинь нийт нь ингээ стратеги гэдэг ааш тийм тэр зүйл нь ингээ сайн болчих юм бол ямар ч данстай байсан ер нь мөнгө бол нэг хамаагүй ер нь бол өсгөрөө өснө. Хамгийн гол нь яг тэр зүйлүүд дээрээ л анхаарал зүгүүж байна. Харин тийм яг зөв. Яг үнэн үү те? Тийм. Нөгөө эртмэгийн нэг юм талагддаг нь бацгаар нөгөө арилжааныхаа явж байгаа юм пипсэр нь харуулдаг мөнгөн дүнгээр нь биш. Тэр амар зөв юм байлээ. Хүн өөрөөр харахад ч гэсэн тэр нөгөө арилжааны стратеги нь өөрө болоод байгаа юм болохгүй гадаг юм гэдгийг харуулдаг. Тэгэхгүй болохоор хүн нөгөө мөнгөн дүнгээ л хараад байдаг хөөхгүй. Яана би
100 доллар алчлаа, 150 доллар шээ. Аа, би 100 доллар олчлоо гэдэг ч юм уу. Тэр нэг мөнгөнд дүн харснараа хүн нөгөөл нэг эргэл нэг мөнгөний л мөнгөтэйгөө л шууд энийг л холбоож ойлгоснараа нэг жоохон нэлээд алдаа дондоо гаргадаг юм шиг. Тэгээд хүмүүсийн юу байгаа юм? Хүн болгон өөр орчинд өссөн, хүн болгон өөр хүмүүжлэлтэй, төр хүмүүжлэлтэй. Энэ хүн болгон бүгд swing trader, position trader одоо болох албагүй. Магадгүй одоо жижиг цаг дээр одоо нэлээд эмтэй тогтворгүй хүмүүс бол нөө жижиг цагуд дээр арай амжилттай арилжаа хийдэг байх. Тэр яг өөрх нь сэтгэл зүгээс хамаарж яг арилжааг хадгалах хугацаагаа сонгох нь яг ямар төрлийн трейдер болох вэ? Тэг скалпо, дэй трейдер, свинг, позишн гэдэг анхнаас нь тэрийгөө өөрөө гоё тодорхойлчвал сэтгэл зүгээ тэгээ тодорхойлчвал сэтгэл зүгээг олоод би яг ямар төрлийн хүн бэ гэдгийг тэрийг бол зөвхөн одоо арилжаа хийж байгаа трейдер хүн өөрөө л тэрийгөө тодорхойлно шүү дээ. Өөрөө өөрөө ойлгох байхад нь өөр хүн яаж тэр Тэр бол яг бүгд заавал swing trader, position trader болно гэсэн зүйл байхгүй. А миний хувьд яг ингээд хараад байхад яалчгүй swing буюу position trader одоо арилж байгаа тоотлон 7 хоног тэг хитэн сараар барих нь одоо айгүй амар. За одоо ч гэсэн надаа нэг зүйл явж идэг нь юу гэхээр би өөртөө нэг хэсэг жоохон сагсуурсан. Тэр нь юу гэхээр за би ер нь болж ийн одоо жоохон ордог лотоор одоо яг үнэн хэлэх надаа нэг хөвч гисэн жоохон ихтэй дээд байхгүй юм. Stop loss хэд дараалаад авчингууд чинь жоохон сэтгэл зүйв жоохон тэмрэх болоод ирдэг. Тэгээ одоо ч гэсэн би ингээд хянахад хэцүү шүү дээ сэтгэл зүйгөө. Тэгээд сүүлд нэг ямар муухай бодол орж ирсэн бэхээр өөртөө жоохон сагсураад за би ер нь ингээд болж байгаа юм чинь жоохон өндөрхөн хуваар явчихъегээд шууд дансныхаа 25%-ийг алдчихсан саяхан штеп бүр. Тэгээ эн чинь яг алдаа тэр алдаа юун дээр гарч ирж байгаа гэхээр юусоо тэрийг манаа суугаад байгаа байхгүй. Дансандаа жоохон агцсан том лотор орчихгоо тэр чи яг манаа суучихж байгаа. Тэрөөсөө яг зорих газраа зориулахгүй наан хаагаад юунуудаа алдагдлуудаа болохоор ингээд бариад ашгуудаа за буцааж яач яг юу анзаарсан ерөөсөөл сэтгэл зүй гэдэг чинь мөнгөний дүрм юм байна лото ихтүүлэхгүй явах юм байна гэдгийг бол бүр амар ойлгосон. За тэрийг ер нь хүмүүст маш сайн хэлий боддоо 12 оо жил арилжаа хийцэн хүн сэтгэл зүгээ лот ихтээд барьж чадахгүй тэнцээ ингээд алдаанууд гарч ийн гэхээр ер нь бол тасанд агцсан лот гэдэг чинь угаасаа тэгээд бүх юмний сүрэл тэр нь туршлага юу болоогт хамаг. Одоо миний яг 50 арилжаа хийдэг арилжаа удаан барьдаг гол хөшүүрг нь юу гэхээр ерсвэл баглот. Баглоттой байхаар хийж байгаа үйлдэлүүд маань амт юм хэцэгцтэй дараалалтай. Тэсн ч тасныхаа 1% л алдна. Олуул тэгээд тухайн арилжаагаараа 3-4% нэм чинь. Наад үе чинь бид дээр ойл. Яг сэтгэл зүй юм ороо шууд хамаарл. Их махан яранаас тэгээ маш алхаж алхах гэж. Тэгээ ерөөсөө хэдүүлээ би эндээ айгүй олон залуучууд ингээд цуглдсан байж тээ. Би эндээ яг түрүү санчрын хилдэг хилдэг магнаг хилдэг шинжилгээ 10%. Тэгээд үлдсэн одоо амжилттай хэрэг гинт баяжсан биш шүү дээ. Урт хугацаанд тогтвортой явахын тулд 90% нь сэтгэл зүгээс хамаарж байгаа. Тэрийг хэдүүлээ би эндээ сайн сануулаа. Тэгээд хэдүүлээ хоостоо Discord дээр огт хуулга тавихгүй. Би одоо юу те богино хугацаанд ингэж оллоо. Дансаа тед нугалчлаа. Ийм ярэнуудыг бол огт хүлэн зөвшөөрөхгүй. Харуулмаар байгаа бол яг ийм арилжаас тетэн пип авчлаа гэдгээ профит метод өрөвдөр чинь болд нь штэ пип поинт эдийн сонгочдаг тэгээ харуулад иж болж тэрийга тэр үр дүнгийн хүмүүстэй хуваалцаад явал бүр айгуу гоё. Тэгэхгүй болвол богино хугацаанд их мөнгө олсон гэдэг зүйлс мөс яриад
хүмүүс ингээд богино хугацаанд баяжих юм байна гэсэн сэтгэл найдвар төрүүлээд хүмүүсийнхээ бусдынхаа сэтгэл зүг амар эвдчихэж байгаа. Айгу буруу тийм юу. Одоо сэтгэл найдвар төрүүлж байгаа гэдгээ хэдүүлээ сайн ухамсарлаад зарим хүмүүс ягаад миний хоолыг устгаж байгаа айлгаж байгаа ингээд гомдталтай байгаад идэв. Тэгээд яг цаанаа бол ийм шил залтхан. Одоо Forex-ийн давлага ямар их ирж байна. Дахиад энэ юуч биш. Бүр маш их залуусын давлага ийшээ бүр шуурж орж ирж байна. Тэгэхээр энэ тэр ирж байгаа давлгаануудыг одоо хідүүлээ хоорондоо сайхан бинтаа санд бодоо солилцож агаад зөв чиглүүлэхгүй болвол энэ манад улс төрийн хувьд анхааралд нөртөөд маш их мөнгө алж штэ хүмүүс хатагшаага. Одоо иргэдээ тестлээс хамгаалаад одоо энэ гадны өндөр хүчлээ орноч дандаа татвар нь 40% байдаг байхгүй юу? Монгол бол тийшээ шилжихийг бол үгүйсэхгүй штэ. Тэгэхээр ерөөсө хүмүүс хідүүл анханаас нь гоё цөв сөрийн цөрийг нь зөв тавиад өгвөл одоо туршлагатай туршлахгүй трейдерүүд маань анханаас яг зөв бодолтой байвал энийг бизнес гэмбл биш яг бизнес гэдэг хандлагаар явуул маш гоё. Тэгээ би бас анх яг Forex орж ирэхдээ scam бол орж ирчихсэн аахгүй нэг 200 сая төгрөгөөр нэг сургалт аваад гэсэн чинь тэр нь зур шууд Forex тийг юм ингээд нэг тэний нэг хэлээд өгөө байдсан шүү дээ монгол хэлээр. Тэр шиг тоглоо эднүүсийг үз гэсэн ямар ч тийм вебинар юу ч байхгүй зүгээр ингээд таг өөрийнхөө нууцаа ямар ч асуулт нь тавиулахгүй зүгээр зүгээр битүү скам дүр аваад үзсэн. Тэр юу юм дүндээ онд байдаг. Тэр нэг англи дээр сурч гэсэн. Тэгсэн чинь англи дээр зүгээр тэр хүмүүсийн мөнгөөр заагаа явдаг юм уу цаа үнгүй ингээд зүг битүү байж идгийг мэдчих аваад тэгж хэлчихсэн. Тэгээд нөө мэдгүй хүмүүсийг юу нь бол амар бүр скам гэдэг нь бүр арилж. Харин тийм. Бараг 12 жилийн өмнө ха гудамжаар тим юм байдаг байсан шүү дээ. Биш 8 жилийн өмнө юм уу? Тийм. Би $500-ыг 30,000 болголоо 2 өдрийн дотор гэсэн та санаж байна уу? Замаа яж байгаа амар тийм самбарнууд уучны юмс бол мэдчихэж байгаа та. Одоо нөгөө нэг Facebook дээр Forex Star гэсэн байж тээ. Тийм. Тийм, шондор байдаг гэсэн шүү дээ. Тэр мэрчэн бол амар буруу юу болж исэн шүү дээ. Одоо маркетинг. Тэр хүмүүсийг тгийж татаж оруулмааргүй байгаа юм. Тэгээд за хүмүүс юу яаж сургалт хийж болно? За өөрийнхөө сурсан мэдсэний төлбөртөө зааж болно. Гэхдээ тэрийг төлбөртөө зааж хүмүүсээс мөнгө осгож байгаа өөрийгөө үнэлүүлчихэж байгаа бол тодорхой хэмжээнд тэрийг нотлох хүмүүс одоо өөрийгөө цаг хугацаанд таниулж арилж байгаа явцыг харуулах ч юм уу ямар нэгэн байдлаар нотлогдсон зүйлсээр яахгүй бол ер нь энэ хүмүүсийн таригтлогоо гэж амар ажиллах юм шүү дээ. Одоо энэ чи миний хичээлийг хүртэл ингээд үнгүй байж байгаа хичээлүүдийг хүртэл 50,000-аар би эндээ зараа авцсан байгаа байхгүй. Тэрийг нүч төр мэдчихэе. Оо за. Тэгээ тэр нэг форекс хичээл хуваалцъя гээд групп дээр эрхмийн хичээлийг бичлгүүдийг 20,000-аар зарна марна. Тэрийг би өөрөө хөдөлгөж авч ийлээ шүү дээ. Бид хоорондоо ярьж байгаа. Юу байгаа юм бол гэж. Тэгээ нэг өөр нь бол амьдч байгаа юмыг хангалттай судлахгүй байгаагийн бас гай байгаад байгаа зү те. Хаа нэг байгаа. Хангалттай судлаагүй хэрнээ зүгээр ихний хэмжээнд нэг мөнгө төлөөл мөнгө тэр мөнгийг төлчихл юм бол энэ хүн форексыг ойлгохчих юм шиг сэтгэл зүгээр ихнийхээ юм автсан юм шиг байна. Тэгээд тэр сургалтаа аваад ч юм уу тэр авсан бичлэгээ үзээд материал оншингуудаа одоо би чадчихэнийг гингүүтэд нөгөө демо мемо дээр ч үзэхгүй нэг $100 ч юм уу зарим нэг нь яах юм бол $500,000 эхэлчихэж байгаа нь хамгийн аюултай байна. Тийм. За энд нэг асуулт байна. Монголын Forex-ийн шифүүн хинбэ? Энэ амар оо сонир асуулт. Энэ ерөөсөө ямар ч шифүүн юм шүү. Ийм байж болохгүй байхгүй. Нэг бол тийм нэршилтэй хүн юм болоо. Тийм хүн хайгаад байгаа юм уу? Тэгээд тэр хоорондоо өрсөлдөж Forex-ийн үн нэгч байхгүй шүү. Харин тийм. Ерөөсөө тийм өрсөлдөж тэг. Миний яг өрөө байгаад байгаа шүү дээ. Одоо санчир бид хэдийн айгүй хилэх дуртай. Бид нэр өрсөлдөгч биш. Ялангуяа Forex. За Монголын хувьцаанд болохоор болно тий. Би энэ хавчж байгаа өнүүдийг өөрийнхөө төлөвлөгөөнүүдийг нууцлж жижигэн юутай болохоор чинь market capital чинь Forex төр бол
бүр өрсөлдөн гэдэг чинь бүр амар тэнэг асуулт байхгүй юм. Яг гоо ямар юм жижигхан зах зээл дээр нэг нэг компани нэг салбар руу орж нээчих тэрнийхээ нөгөө тендер булацлах авах гэж байгаа юм огтхон ч биш байхгүй юу? Харин тийм. Тэр багийн одоо ингээд хүмүүс жишээ нь ер нь их их трейд үүлэдэг байх. Олон жил ингээд хийх тусмаа илүү сайн трейдер ер нь бол амар амжилттай болдог гэд та яг энэ дээр үгж боддог байд. Олон жил хийх юм бол ер нь амжилттай трейдер болдог уу юм энэ дээр юу гэж боддог байд. Би тэр дээр өстой тань хэлэх юм байгаа. Олон жил хийлээ гэд тэл зүй сулч юм уу өөрөө хянч чадахгүй яг ийм зүйл байгаа байхгүй. Айгуу гоё асуулт асуусан. Нэг алдаага олон тавтдаг хүн одоо мэдчихэж байгаа шүү дээ. Лото ихтүүлээд дансаа шатаачдаг. Огоо явж байгаад лото ихтүүлээд дансаа шатаачдаг. Эн чинь яг нэг алдаага айгуу олон тавтаад ийн гэж байгаа байхгүй. Яг нэг алдаага олон тавтаад байгаа хүн чинь сэтгэл зүйн хувьд бол өөрөө хянах чадваргүй одоо би шууд хэлчихдээ маш аюултай хүн гэдэг. Тэр хүн бол юу л бол юу хийж мэдэхэр аюултай хүн. Мицэр ээжэд нэг алдаа олон давтах. Яг энэ маягаар 10 жил хийгээ явж байгаа нэлээ олон хүнийг мэднэ. Ерөөсөө оол интчдэг. Олсон юм олон хийсэн олсон юм баахгүй. Тэр ерөөсөө юу бол оо Forex арилжаа тэр дээр юу хэлж байна вэ хэр хүн болгонд зориулагдаагүй гэдэг нь харагдж байгаа байхгүй. Одоо энэ дотор өчтөр бас нэг орж иж 11 жил болж байна. За зөвлөрөө гэд тэр олон жил хийснээрээ юу биш. За би бас амар тийм гоц гойдтой одоо нэг 4 жил болоод нэг тодорхой хэмжээний амжилтанд хүрсэн биш. Хэрвээ би бүр тийм гоц хүн байсан бол нэг жил нухаад ч юм уу одоо тодорхой хэмжээний амжилт үзүүлэх байсан байх. Тэр ерөөсөө хугацаа бол ерөөс хамаагүй яг тухайн хүний сэтгэл зүйн байдал өндрүүтэй хата үзүүлэлт нөлөөлнө гэсэн үг. Амжилттай арилж ачсан болоод. Ааха, нөгөөтөгөр яг энэ хугацаан дээр би нөгөөтөгөр гэж байгаа нэг юм ялчихгүй. Нөгөөтөгөр болохоор одоо нөгөө миний бодлоор бол хугацаа чухал юм шиг байна. Яа гэвэл бид нар нэг мэрэгчлэг сурах гэж нэг 4 жил их сургуулийн диплом авах гэж нэг 4 жил номын дуусан суугаад байж штэ. Ягаад хүн төрлөختөн сурах процессыг ягаад ерөнхий боловсруулалтаас нь гаргаж ирээд 4 жил нэг тэр өндөр зэрэглийн мэрэгчлэл хөрөхийн тулд 4 жил бид нар тэр ширээний ард суугаад байгаа гэдэг цаагаараа нэг тийм нэлээд судалгаатай явах ба. А мэдээж энэ яг хуу салбар нь өөрөө өөр хүнд зориулагдаа гэдгийг зориулагдаггүй нь мэдээж. Тэр хугацаанд чи хэр сайн сурагч байж чадсан бэ гэдэг асуулт нь болгоч миний бодлоор яг уу чухал гэж хэлэх гээд байна гэхээр 1-2 сарын хугацаа гэх юм бол амар хэцүү байхгүй а магадгүй тэр хугацаанд нэг хэдэн жилээр болчих юм бол ядаж 4 жил байх юм бол окей хугацаа магадгүй хамаагүй ч магадгүй а тэр зарцуулсан хугацаанд чи өдөр болгон хичээлдээ суусан уу даалгавраа хийсэн үү хэр оюутан байсан бэ гэдэг чинь яг өнгөрүүлж байгаа хугацаандаа яг сайжирсан уу гэдэг. Тэгэхгүй бол 10 жил хийгээ ямар сайжирлах бол өдөр болгон чарт баг адилхан харагдаж шүү дээ. Юусоо юусоо юу сурахгүй тэгээд яг л нэг юм хараа явах юм бол тэрэн дээр бол яг нэг юу бол хамаг байх жил нэг сайжрахгүй л бол тэгээд өмнөдөө зарим амар алддаг одоо тэр 7-8 жил явцсан мөртлөө ямарч амжилт байхгүй тийм хүмүүс ерөөсөө ингээд юм дааж байгаа эсвэл гайгүй явж байгаа хүмүүсийнхаа муулаад явдаг гэсэн мөртлөө өөрөө хийж байгаа байхгүй гэсэн мөртлөө л амар янз бүрийн зураг ачиг машиг харуулаад тийм байгаад байна шүү. Надад нэг мэрэгчтэй харьцуулах юм бол дэлхийн оо ямар амт гэнэтийн мэрэгжил манайхан сурдаг шүү дээ 4 жил дахиад нэг тэрнтэй ингээл улам сайжрал чи их юмч одоо тэр бүр амар мундаг хэмжээ нэмж болох хүртлээр тэр олон жил 6 жил дээр нэмэх нь 4 жил ахаа 10 жил гэлэг шиг ер нь бол
илүүлэн мэрэгжилт сайжруулахын тулд илүү цаг хугацаа мэдээж хэрэгтэй нь үнэн. Аกта тэр хугацаанд чи яаж сурч чадчих байгаа вэ гэдэг л санаа асуулт нь юм шиг байна. Тэнц нэг ийм асуулт орж ирсэн байна. Зарим гадаадын туршлагатай трейдер зөвхөн 1-2 хосол дээр арилжаа хий гэж зөвлөдгөө. Энэ тал дээр ямар бодолтой байдаг вэ? Ирэхний гэсэн байна. Энэ яг тухайн хүний одоо яг би хүмүүсийг ерөөсөө зөвхөн свинг трейдер бол урт хугацааны дунд бол урт хугацааны трейдер бол гэж ерөөсөө толгодгоо. Энэ бол надад айгүй амар. Миний сэтгэл зүйд амар, надад айгүй эвтийхэн байдаг болохоор яг 1-2 арил хосол дээр л арилжаа хий гэж бас тулгах нь тиймээ. За скалп болохоор яг хослууч угаасаа нөгөө экзотик хослууч айгүй өндөр салгаат хийдэж штэ. Тэр чинь нөгөө жижиг цагууд тэр чинь угаасаа там гарахад айгүй хитсүү. Тэр талаасаа харах юм бол угаасаа нөгөө мажор хослууд энэ штэ. Австрали юу штэ, евро юу штэ тэр гээд. Яг миний арга барил чинь өөр маш удаан хүлээдэг. Би одоо сүүл нэг сар гаран арилжаа нээхгүй байжгаад хүлээж жагаад 3 өдрийн өмнө л нэг арилжаа нээж байгаа юм. UST sector. Миний арга барил чинь удаан хүлээдэг. Тэгээ орчоод удаан барьдаг болохоор 1-2 хосол дээр бүр үнэнгүй юм бол хэдэн жил хүлээх юм болно. Тэгээ би олон хосол хардаг. За тэгээ нөө маш том цагаар хараад явдаг болохоор чинь одоо тийм юмнууд нэх нөлөөлдөг гэсэн. Надад спритэд ерөөс нөлөөлдөг шүү дээ. Хэр цуцсан байсан ч хамаагүй. Тэр энэ дээр болохоор 1-2 хостол харна уу, олон хостол харна уу, тухайн хүний арилжааных нь стратег минийх болохоор ийм надад аль болох бүгдийг л харж агаад хүлээж агаад хэдэн зарч хамаагүй хүлээж агаад арилжаанд орж исэн дээр үүд болохоор. Хүлгүй далаад цусгүй дан демо дээр сэтгэл зүгээ бэлдэх хэрэгтэй гэж масаа ойлгосон гэж итгэнх. А тэгэд яг нүг миний вебинарыг үзэж байгаа хүмүүс хэлэхэд яг тэрийг тулгаж байгаа биш шүү дээ. Энэ л яг баяжих сүлийн арга. Энэ л доктортой орлоготой болох сүлийн арга гэсэн үг юу ерөөсөө биш шүү. Энэ дээр тэгэд хүмүүс индикатор одоо Discord дээр индикатор зурна уу, рофто хийнү, ерөөсөө би эндээ ямар арга барьлаа нөөсөндө санал болгоод яаж иж болно гэсэн үг шүү дээ. Чөлөөтэй хуваалцчиж скалпа хийнү. А зүгээр яг хуу би болохоор энэгээрээ тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн болохоор өөр юмнууд ерөөсөө харддаггүй, хүмүүс янз янз юм санал болгоод ерөөсөө сонсдог хүмүүсийн шинжилгээг ерөөсөө харддаггүй л болохоос бол юу гэсэн үг бол биш. Хүн энэгээр явна гэсэн үг бол биш. Тийм тийм. Чиний эргэл нэг хүн болгоны зан характерт нь тохирсон өөрсдийн тохирсон стратеги гэж байдаг бол тээ. Түрүүн нэг сайжрах тухай ярилц. Ер нь ямар үед сайжраад байна гэдгээ сайн бодох юм шиг байна. Яг энэ эклотор бүгэн гол нь 6 сар ч юм аа сар болон 3 аваа тэгээ явж байвал өөрийгөө энэ болж тэгээ яг нэг сарын угаасаа 3 өг гэдэг талтай жин 6 өг таач байхгүй хөө шүү дээ тийш дээ 3 аваа л гэж нэг тийм шиг болж тийм би бол одоо яг сарда 5% л хийх зэрлэг тавьд зарилжаа хийдик гэсэн тэгээ хүүнээс хүүхээр чинь тэр чи одоо 50 саяар одоо чинь ингээд 50 саяын данстай байлаа гэхдээ 5 жилийн дараа баг тэр бүм 5% тэр чинь бүр амар өндөр үзүүлэлт таахгүй хүмүүс юусоо голхооргүй. За тэгээ ингэнгүүт чинь нөгөө баланс хідээр эхлэх вэ гэдэг том сэтгэв чинь байгаад хүн болгон шууд 50 сая төргөөр дансны чадахгүй шүү дээ. Тэнгүү чи энэ дээр чинь сүүлийн үед гой гой боломжууд гараад ирсэн байлээ. Юу лээ? Мот хэлв. Тэ юм уу? Тийм. Тийм. Тэр дээр яг ингээд альжийнхэн чадварын сайжсан байгаад идэг. Тэгвэл тэнцэнэ яг өөрийгөө харуулж батлаад шалгалтаа өгөө тэнцээд 10,000-аас $100,000 хүртэл хэмжээний фанд.
тийм хөрөнгө оруулалт аваад тэрний ашгийнхаа 70% аваа явдаг. Ийм нөхцөл боломжууд зөндөө гараад ирсэн юм. За, жижигхэн данстай байгаад идэг. MQL 5 гэж сайт дээр сигнал өгж болж юм. Гадагшаагаа штэ. Ингээд чадвар нь байгаад яг тиймэрхүү одоо жижигхэн данстай байгаад идэг. Тэгээ чадвартай залуус байх юм бол надтай, манай багтай нийлээд гадагшаагаа сигнал зарах бол бүрэн нээлттэй. Тэгээд дансаа тузаатгаад орлогоороо штэ. Явах тэрнээс энэ үнийг бодит байдал чинь яг тийм байгаад идэх байхгүй юм. Сардаа ихтэй нэг 5% ашигын төлөө зорж байгаа. За тэгээд төрөний залуу шиг 3-3% гэдэг чинь Монгол бүр байхгүй, дэлхийд байхгүй өндөр хөв штэ. Тэр юу тэр одоо хөгжөөд гой гой боломжууд зөндөө өгсөн байна. Зөндөө гаргаад ирсэн байна. За ингээд яг чадвартай залуучууд байх юм бол надтай нэгдээд цаашаа явж болно. Яг $100, $200 чинь мөнгөний дүрэн барихад хэцүү. Тэгээд тэнцэнэ одоо яах юм? Нүг $100-ийн сарда 5% ашиг олох гэж явах юм уу? Бас айгүй хэцүү. Тэр би зөвлөгтөө бол уг нахуухан эхлэх гэж зөвлөдөг ч гэсэн тэгэд буруу бас болчиход идэмээ. Яг ингээд хэлэхээр заавал томор дансааны тэгээд сартаа тэтэн хувийн юутай яв гэхэд сурчлаад хэлээд ахна. Бас айгүй хэцүү. Банга юм зүн байна. Мөнгөний менежмент риск ревард өнөөдөр хэрэгжүүлж үзсэн маш амжилттай байсан. Сэтгэл зүй тайван багаар орж байгаа болохоор айхгүй, сэтгэл зүй айцгүй байт юм байна гинэ. Сэтгэл зүйтэй шууд хамаарлал. Тийм, ерөөсөөл сэтгэл зүй дээр л байгаа даа. Тэр нь магнаа гэлдэг 90% нь. Ер нь 90% шүү. Би бол тэрнтэй байна. Айгүй санал нэгтэй. Рискээ дотоод зүгээр тэгээд амар тайван тэг хараа. Тийм, тайван. Доплос авах. Тэпиг авах. Бигэр гарах. Тэгээд но чат, Discord дээр хүмүүстэй санал бодлоо солилцоод яг өөрийнхөө ямар төрлийн трейдер болохоо бас олол тий хүмүүстэй зөвлөлдөөд санаа нугаа солилцоод тэр чин айгүй чухал байгаад байгаа байхгүй. Би болохоор амар удаан скальпинг трейдер оо богино хит богино хугацааны трейдер трейд хийдэг гэсэн байхгүй. Тэр ерөөсөө оо миний хувьд ерөөсөө тохирох тийм арга барил ерөөсөө биш. Яг би тэрнтэйгээ ингээл ноцтолтол ийм нэг дэрэл бучнаад хийсэн бол тэгээл үдийд ямархоо байх байсан хэлэхэд маш бүрх. А харин нэлийн хугацаа алдсан ч гэсэн дунд болон урт хугацааны трейдер болох нь хамаагүй дээр юм байна гэдгээ өөрөө олоод авсан нь одоо миний нэг том давуу тал болчиход байна. Тэгэхээр манай шинэ орж байгаа залуучууд өөрийгөө олцчих. Юу нэг дөрүлэнгийн тушаад үүтэй тэгээд аль алинаар нь явж байгаа дээ. Энэ яг аль нь яг дээр гэдгийг мэдэн зүгээр юм уу? Юу бол? Харин тийм тэгээд тэрийг олно гэдэг чинь хэцүү л дээ. Тэгээд олох л хэрэгтэй. Тэгэхгүй бол бас яалч ингээд урт хугацаанд хийж байгаа бүр цаанаасаа тийм хүн байгаад идэг. Тэгээд тийм болохоор зүтгээд ивэл дээ хайрын цаг хугацаа. Тэгээд бас нэг юм асуултаа. Одоо жишээ нь одоо ийм жишээ л өдөрт за би зүгээр жишээ нь ямар хамаг үзэж авч. За би сарда нэг 10 трейд ялхад нэг цэвэр ашиг нэг 10 трейд ялхад боллоо гэнгуудлаа. Нэг тэрэндээ хөрөнгөөтлаа шууд бодох ёстой юу эсвэл ингээд яг боломж олонгууд тэр боломжуудаа авч явах ёстой юу гэх трейдийг ингээд яг авахар трейд харагдчихвэл авах ёстой юу эсвэл шууд болох ёстой юу тэр тал дээр Ата типийн үрээгүй байлуу, наан хаах юу байлуу? Жиш, аа чи тэнгэ өдөрт би 3 трейд явах хэрэгтэй гэх тэрийг аялах таа. Тэгэн гоотой шууд болохгүй юм. Гэшин боломжууд гарч ирэх нь зүг авах хэрэгтэй юу?
Оо, яг л чи төлөвлөгөөгөө гаргаад яасан бол тэгэл төлөвлөгөөг л даа. Төлөвлөгөө гэдэг чинь яг аль нэг сэтгэл зүйтэй холбоотой. Тийм. Төлөвлөгөө чинь өөрөө чи яг л робот болгочлоо л гэсэн үг байхгүй юу? Яг робот. Яг ийм төлөвлөгөө гаргацсан. Энийг орос чөрчихгүй. Төлөвлөгөө гаргацсан тэднийг хийгээвж ахар чинь төлөвлөгөөний хатагаа хийж ахар сэтгэл хөдлөл байхгүй. Тэгээ чи 3 арилжаа хийгээд болоо гэсэн бол тэгэл зогсоо. Яг энэ чиний стратеги, чиний төлөвлөгөө хэрэв чи 3-аас илүү хийгээ явах юм бол оо төлөвлөгөө зөрчиж байгаа тодорхой хэмжээний сэтгэл хөдлөлүүд арилжаан чинь нөлөөлөд ирнэ л гэсэн. Манана. Би нэг юм асууж болох уу? Нэг юм асуух гэсэн. Ингээд миний бодлоор бол ингээд swing гэдэг чинь trade хийхэд за графикчин ингээд баян доошоо унаад ч юм уу баян өсөд ирэх гэсэн ойлголтойхгүй шүү дээ. Нэг унаа, нэг өснө, нэг унаа, нэг өснө. Тэгээд урт хугацааны trade хийхэд нэг унлаа, нэг өслөө, нэг унлаа, нэг өслөө гэд нэг удаа ороод эцсийн нүртлө үзэх уналт өсөлт болгон дээр нь орох унахт нь ороод өсөхт нь ороод унахт нь ороод өсөхт нь ороод энэ хоёрт ер нь ямар ялгаа байгаа гэж байна. Комишн төлөх дээр ялгаатай болоод нэг л удаа бага оролт хийгээд гэх юм болов уу? Эсвэл яагаад ер нь тэгж тайлбарлалтдаг юм бол би тэрийг бас нэг сойлох гээд байгаа. Надаа ингээд өдөржингөө компьютерийн ард суугаад day trade хийгээд scalp хийхээр айгу хайрын тээ нийт хэцүү зүгээр ингээд харж байгаа одоо юм штэ чи дөрөв хэлчихсэн штэ нөө том цаг жижиг цаг дээр бүгд ингээд давлгаанууд свингүүд байдаг. Яг тэрэн шиг би том цаг дээр одоо хүмүүсээ одоо юм нэг дээр хараад байгаа тэр хөдөлгөөнийг том цаг дээр барьж авдаг аа гэсэн үг байхгүй юу? Тэгээ яг юм уу наа яг одоо нөө харж байгаа зүүн график гэж чарт RFP-ийн хувьд бол чартыг weekly, daily дээр харж тэр лаанууд харж байгаа хэмжээнд хэмжигдэхгүй нөрөө өөр болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо тэр баг цаг дээр өсөлт уналт орж ирж байгаа нь тэр хүнд тийм санаа биш. Өөрийнхөө төлөвлөгөөний дагуу тэ өндөр урт хугацааны арилж хийх гэж байгаа учраас арай илүү том цаг дээр хардаг. Стратегтай хүн учраас тэгж байгаа. Том нөгөө хамгийн гол асуулт нь болохоор том цаг дээр ороод нэг пип авах уналт өсөлт болгосон дээр нь пип цуглуулах хоёр аль нь пип болох вэ? Ер нь ойролцоогоор хүн чадвартай байвал тэгээд жижигхэн цаг дээр нь би бол одоо жишээ нэгэд нэг тренд төр тэ өсөлтийн тренд төр орлоо. Тэрний бүх уналтууд энэ хаяа шít. Цөөн өсөлт ашигна. Тэгэд чадвартай одоо мундаг трейдер байх юм бол уналт болгоныг нь л аваа юм. За би тэрчнээс нэг тэр трендээс нэг 400 pp-г авлаа гэхэд чинь тэр уналт болгоны өсөлт уналт болгоныг нь авч байгаа нь 800 pp аваа гарах жишээтэй. Тэгтээ тэгээд яг тэгнэ гэд чинь бас хэцүү шүү дээ. Аха, ойлголоо. Баярлаа. За баярлаа. Эргээд бид нар нөгөө маркетингийнхаа яг одоо зах зээлийнхаа яг 100% мэдэж чадахгүй тоо холбоотой учраас яг тийм тий. Тий, одоо яг маргааш цунами болохыг хинж мэдэхгүй. Хойд Солонгос хаашаа бууж харахыг хинж мэдэхгүй. Тэр хүн юу бодож өглөөс эрхийг мэдэхгүй. Болэр эн чин одоо мэдээлэл юм хурдтай дарахдаг болсон. Үйд юу бол юусоо тэгж одоо тэр хөдөлгөөн болгоныг аавна гэдэг ч юм уу маш хэцүү зүйл л дээ. Яг трийг ухснаар ухамслаа. Одоо ингэж яг би өөрөөсөө мэдээ хардггүй. Чиглийн дагуу хийждэг. Тэр чиглийг бол мэдээ хөдөлгсөн тий. Тэгээ эрэлт нэвлэлтийн хуулиараа дийлээд бохнууд нь дийлээд тэр чиглэл нь явж байгаа. Надаа бол тэр чиглэл ихэлсэн байна. Энэ баримжаагаар тодорхойлоод тэр дээр гарч аваад одоо позишн хадган цаах сонирхолтой. Тэг ноё. Эргээд бид нэг сухан таамаг төсвөл ярилцаанд орж байгаа гэдгээ л тодорхойлсон. Бид нарын төсвөл
бидрийн дэшүүлж байгаа таамаг бол магадлал чинь өөрөө 100% байна гэж байхгүй гэдэгт л хэрэгэд холбогдох гээд байна те. Энд угаасаа эн чинь одоо ягаад мөнгөний дүрэн баримтлаад явж байгаа юм гэдэг чинь тэгэл угаасаа таамаглах боломжгүй саяны саяны одоо ярьсан зүйлсүүдийг мэдэх боломжгүй. Гараач. Зя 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 хэтүүл нилээ ярил ношо болох нь төрөөгийн сэтгэж төрөө яа бицэн мэг уншаад өгч хөө айгу хэрэгтэй бицэн шүү гэн харж ин үзээ. Аа за окей. Энэ нөгөө чөлөө төр өгсөн байгааг нь ярьж байна тий. Тий. За сайн байцгаана уу? Сэтгэлцэн хэлцүүлэг гэдэг их хэрэгтэй зүйл болж байх шиг байна. Би ярмаар байвч интернетийн санал болсонгүй. Энэ групп шинээр суралцж байгаа олон залууст хандаж өөрийн жижигхэн сэтгэлзүйн туршлагаас хуваалцах гэсэн юм аа. Энэ надад л одоохондоо таарч байгаа өөр хүмүүс таарах сэхийг эсэх нь эргэлзээтэй. Учир нь бүгд өөр өөр амьдралд тулсан олон төрлийн сэтгэлзүйтэй. Нэг жилийн хугацаанд өөртөөгөө туулж ажиллах ажиллах арилжаа хийхээс илүү өөртөөгөө л зуралцсан. Анх 5 доллар эхэлдэг байсан өргөлж 5 долллараар депозит хийж шатах хүртэл үзээд 7 сар болсон. Ерөөсөө 5-аас илүү депозит хийж бол үзээгүй. Энэ надад баггүй хичээл заасан гэж. За тэр хичээлүүд нь нэгтэн дөнгөж эхэлж байгаа хүмүүст аль болох багаар эхлэх нь зөв санагдсан. Багаар эхлэхийн давуу тал нь жоохноор данс үсэх бүрт урамших илүү их хичээдэг. Харин алдаж чадах тоолонд стратеги аргаа улам сайжруулах хэрэгтэй сургадаг. Нийт 80 удаа 5 долларын депозит хийсэн юм байна лээ. За хоёрдугаарт надаас өөр хүн илүү голж болох л байсан. Харин өөр нэг хүн энэ бүхнээс залхаад өөр зүйл хийх байсан байх. Гэхдээ баг багаар ахиж байгаагаа мэдэрхээр илүү дараахан төлөв болох ёстойг өөртөө үргэлж сануулдаг. Баг олдог хүн ингэж байхад дэлхийн томоохон арилжаачд яагаад нууц байдгийг гайхах хэрэггүй байх. Харин өнгөрөө хөөрөө байх тусмаа тэр нь арилжааны сэтгэлзүйд нөлөөлж лото өсгөх эсвэл төлөвлөөгүй позишн нэхэд хүрж данс шатдаг юм шиг байсан. Эгоч мөн үнтэй адил хорч зүйл. За 3 дугаарт мэдээж урамшуулал. Амжилттай амжилтгүй аль алинд нь урамшуулал маш их тагддаг. Уух ус идэх бол мэтэл. Хэрвээ амжилттай арилж хийгээд төлөвсөн хэмжээгээр олоогүй ч гэсэн дансаа тодорхой хэмжээнд өсгсөн бол хинч хамаагүй долларыг татаж хоримтлалдаа нэмэрлээрэ. Энэ жижигхэн хөдөлмөр амжилтын үр дүн шүү дээ. Харин амжилтгүй арилжаа хийсэн бол хоошо нэг ухраад бодит байдлыг ажиглаад дахин пост нэхгүйгээр өөртөө амралт өг. Нэг өдөр ч юм уу өөртөө тохирсон хэмжээгээр. Өөрийгөө урамшуулах тусам бусад хүмүүсийн хуурамч магтаал хөөргөлт хэрэггүй болж эрүүл сэтгэл зүйс за энэ жоох алдсан юм шиг тий. Цаашлуулал олон зүйл байгаа ч энэ бүхэн миний хувьд чухал хэсгүүдийн нэг юм аа. Мөрөөдөлтөө хөтлөгдөх энэ замыг сонгосноор шийдсэн та бүхэндээ эрсдэл шийдвэрээ удирдах ухаалгаар арилжаанд оролцоорой гэж хүсэж байна. Амжилт хүсье аа гэж. За ста мундаг төрөө манай юуны бас нэг админ байгаа ш Discord юм. Төрөө бис өөр хүн сонсч байгаа хүн явуулсан байна. Аа тийм үү. Аа зөв. За өнөөдрийн сэдв дарилцааны сэтгэл зүй яриад байвал бид нэр шүнжэнгөө ярилцахаар том сэдв. За тэгээд бас яг нэг өнцгөөс хэтрхий харж болохгүй сэдв олон талаас нь ярилцах сэдв. Тэгээд өнөөдөртөө анхны юм маань ингээд open mic маань дуусчихин нэг цаг болсон байна. Тэгээ дараа сард хэдүүл яг мөнгөний менежмент би яг ямар мөнгөний менежмент баримтлалтгүй мөн бусад арилжаачд маань ямар мөнгөний менежмент баримтлалтгүй тэр талаараа хэдүүлээ
бас яг мөнгөний дүрмийн тухай риск ревардын тухай ярих нь бас нөгөө шинжилгээнээсээ илүү чухал. Одоо сэтгэл зүйч нь бараг шинжилгээнээсээ илүү чухал зүйл байгаа даахгүй юу? А мөнгөний дүрм маань бас яг бараг шинжилгээнээсээ тийм чухал зүйлс байгаа. Ингээд хэдүүл яг энэ яриануудаа хоош толгон сонсохоор мөн дараа нь дахиад автаа сонсохоор хадгалж аваад архив болгоод үлдээцгээе. Тэгээ дараа сарын нийлдтэй хилцүүлэг дээр залуусах итгэвтэй оролцоорой гэж уриалсан. За тэгээд нэг хүсэх зүйл байгаа нь хүмүүсийг Forex арилжаа руу хирөөсө бити уриална дуудаарай. Ахトゥ хамаатан садан найс нөхд мас руу ялангуяа юуч хийх нь бол угаасаа дими. Яг сурыг гэж байгаа хүмүүс чинь ингээд өөртөө хүрээ төрдөг, өөртөө хоорондоо холбогддог, өөртөө нэгдэж явцдаг. Тэр ерөөсөө та бүхэн зөвлөхөд дараагийн хор хүрсэн их. Одоо би хилээд идэв чинь. 100 хүн сургаад орж ирлээ. Тэр дотроос нэг 5 л амжилтанд хүрэх магадaltaй. Тэгэхээр тэр 99, 95, тэр 5 хүний төлөө 95 хүнийг золиослох рок шаарлахгүй. Тэдийг орччилж ийшээ форекс руу оруулах хэрэггүй гэдгийг зөвлөхээр байна. За тэгээд өнөөдрийн зүйлүүд ярилцлаханд оролцсон та бүхэндээ бүгдэнд баярлалаа. Тэгээд бэлгүүнд бас маш их баярлалаа. Санчартаа баярлалаа, магнатаа баярлалаа. За өндөрлөө. За баярлалаа. Banter.